Өрсөн тоос гүвдэг юм аяла. Ачаа цэвэрлэгээ байна. За энэ ингээ байж гүч. Энэдэг айр нөгөө хин цэвэрлэх юм байх өөр мэт. Улаан бол тавштай мэтрүүлгийн 55 дахь дугаар эхэлж байна. Утгаа хий. Юу амийн хэрэг болох вэ? Хүчингийн хэрэг болох вэ? Концепт нь хэдүүд нь. Тэр ер нь бүх юмыг хийж байгаа. Төр сэтгүүлцөө хоёрын нэн тэргүнд хамгийн цэвэр байж гимэн улс нийгмийг урагш төрөх үндсэн үүргээ биелүүлж чадна. Харамсалтай нэсэргээрээ Монголын төр сэтгүүлцөө хоёр шиг бохирдуул нь хитэрсэн зүйл нөтер алга байна. Сэтгүүлцөө зориггүй төр нь бодлогогүй байна. Шалтгаан нь маш тодорхой. Арчилсан орны төр сонгууль ясан намынхаа үзэл бодол зөв гэж бодсон цамаараа хөгжил рүү тэмүүлэх бодлого дээр тогтдог. Монгол гэтэл ялсан намыг ялхад нөлөөлсөн бизнесчд тэдний дэмжлэгээр хууль тогтоох байгууллага томилогдсон этгээдүүд хоорондын мөнгөөр холбогдсон харилцаан дээр тогтж байна. Ийм байдалд хүрэхгүй байх, хүрэхээ сэргийлэх боломж үүргэн сэтгүүлзүүд байсан. Одоо ч байгаа. Гэвч сэтгүүлзүүн бас л зарчмаа мөнгөнөөс илүү гаргаж чадахгүй. Эсвэл зүгээр л ямар үүрэгтэй салбарт ажиллаж байгаагаа сэтгүүлч бидний дийлийнх нь ойлгохгүй байна. Мөнгөгүй, орлогогүй бол амьдрал зогсно. Гэвч мөнгөөр арилжиж болдоггүй зүйл гэж бас байдаг. Тэр бол ихтгэл үнэмшил, ам тангараг, зарчим. Ихтгэл үнэмшил зарчимгүй хүнд мөнгө хөрөнгөнөөс илүү өнөц зүйл гэж үгүй. Тэгэхээр Монголын төр сэтгүүлзүү аль алинийг нь ихтгэл үнэмшил зарчимгүй хүмүүс өнөөдрийн муу руу авчирсан байна. Тиймээс одоо цэвэрлэгээ хэрэгтэй. Сонгуульд оролцоод олны дэмжлэг авбал төрийн эрх барих хүмүүс улс төрийн намыг бүрдүүлж авч явдаг. Монгол төрийг 30 жил хамсан төшиж байгаа хоёр том нам бий. Арчилсан нам нь 2 жилийн өмнө намынхаа даргаыг дотоод сонгуулаараа томилсон. Даргаын сунгаанд явсан 5 хүн тавуулаа шинжилэл ярьж байсан. Үзэлсэн намын нам болно. Одоо байгаагаасаа дээрд нь авилгагүй төрийг бий болгоно. Бодлогын нам болгоно гэдэл. Арчилсан намын даргаар Содном зундын Эрдэнэ сонгогдсоноос хойш шүүхээс ч төрүүлж зарим шийдвэр гаргаад зарим гишүүнээ намаас нь хөөсөн. Зарим нь хөөгдөхөөсөө өмнө намаасаа гарсан. Арчлал, арчилсан намтай нэр холбоотой явдаг цагта төрийн жолоог хатгаж явсан арчлагчид өнөөдөр авилах албан тушаалын хэрэгээр шалгагдаж 90 сургуулцлагдж байгаа. Эрдэнэ даргач намаа авилахчдаас салгана гэж амласан. Гэвч өөрөө авилах албан тушаалын хэрэгээр хоёр дахутаага яллагдагчаар татагдах дээрээ тулаад байгаа юм. Авилахтай тэмцэх газар түүнийг яллагдагчаар татах саналаа прокурорт дахин хөргүүлсэн тухай их сургуульчууд мэдээлсэн. Энэ удаа түүнийг нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг буцаан төлрүүлээгүй бусдад давуу байдал олгож их хэмжээний хохирол учруулсан хэрэгт яллагдагчаар тооцсон шалгах саналтай байгаа юм. Өмнө нь түүнийг дархан гурилт хийжэл хувьцат компани хуучин элеваторыг хөгжлийн банкны хөрөнгөөр засаж улсад хохирол учруулсан хэрэгт холбогдуулан шаллагдагчаар татах саналаа прокурорт хөргүүлж байсан. Намдаа шинчилэл хийж цэвэрлэе гэж байсан дарга нь өөрөө шүүрдүүлэх дээрээ тулаад байна. Өнгөрсөн жил шинчилж одоо мөрдөж байгаа хуулийн дагуу авилахтай тэмцэх газар прокурорын удирдлагууд солигдоод удааг байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл уу юу? Ерөнхийлөгч ерөнхийсад их хурлын дарга нарын гараа үсэг зурж их хурлд хөргүүлсэн зөвлөмжийн дагуу дээр хоёр байгууллагын удирдлагыг сольсон. Өөрөөр хэлбэл өнөөгийн төрийн тэргүүн хууль хүчний байгууллагуудад шууд нөлөөлөлтөд тогтоосон байхыг хуульчид өгүүлсэгдэггүй. Хэрв тийм бол Эрдэнэн гардаж байсан намын их цэвэрлэгийг ерөнхийлөгч цаашид гардаж байж бол нөхцөл өгслээ. 8 хоногийн өмнө ерөнхийлөгчийн таман газрын дарга Зандаагүйгийн их хулд ажилласаа чөлөөлөлт хөрөгдлөө өгсөн. Энэ тухайн мэдээлэлтэй нэг үг хэлсэн. Ерөнхийлөгч сонгуульд өгчээнд одоо ямаа хийдэг гэсэн. Арчилсан намаас нэр дэвшиж сонгогдсон ерөнхийлөгч намынхаа сонгуульд санаа тавьж байгааг тамгын газрын дарга нь хэлж өглөө. Иргэдийн нам төрд итгэх итгэл 100% байхаас дөнгөн данган 10 ширгэж байгаа энэ үед сонгуульд ялах ганц л гарц намуудад бий. Төрөөс төрсөн тэр бомтнууд авилах албан тушаалын хэрэгт нэр холбогдож олон нийтлэгийг алдсан хүмүүстэй хариуцлага тооцохгүй бол өнөөдрийн сонгогчид ямар ч том нам байгаад тоохгүй нэ. Үүнийг Монгол улсын ерөнхийлөгч
арчилсан намын зарим хэсэг ойлгосон байж болно. Арчилсан нам авилгачдаасаа албан тушаалын хэрэгтнүүдээсээ саллаа. Бид шинжлэхдлээгээд сонгуульд орвол энэ нь Монгол ардын намд хүнд цохилт болно. Учир нь эрх баригч намын дарга жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх самттай нэр холбогдсон. Мөн дээр нь төрийн албыг 60 тэрбум төгрөгөөр арилжих төлөвлөгөө боловсруулж хилэлцсэн хүмүүстэй хариуцлага тооцоогүй байгаа. Уг нь бол мэдээлэл загнаад л байгаа. Хулгай ахийн хүн амын хэрэгт холбогдсон, хүчингийн хэрэгт холбогдсон, концессд нь, зэтүүд нь ер нь бүх юм хийж байгаа. Ийм төр байж болохгүй. Энэ дөр бол ерөөсөө хатуу байр суурьтай байгаа. Урд нь ч байсан, цааш нь ч байна. Хэзээч нугахгүй энэ эсрэг. Хинч нугалж чадахгүй. Өгөн дуртай монголчууд бид энэ үгийг нь сонсож сэтгэл ханаад л мартчихсан болохоос биш. Үүнээс хойш юу ч өөрчлөгдөөгүй л байгаа. Итгэл эвдэгчд их хурлаа сууж л байгаа. Улсын ерөнхий прокурор нэр бүхий гишүүдийг төтгөлзүүж шалгая гэсэн саналаа их хурлд оруултал хамгаалж үлдсэн удаатай. Шудраг ёс гэдэг чинь энэ танхимаас эхлэх ёстой. Хаан байгаа тэр шудраг ёс тогтоож өгч байгаа. Та нар энэ хууль ёсыг дээдлэх ёстой гэсэн үндсэн зарчимтай их хурл чинь яагаад энэ хүмүүсийг зүгээр журмынхан дагуу шалгуулж болдгоо? Хин гэдэг нь биш. Юуны тухай юу гэж хэлсэн нь чухал. Төвний зөвөө шудрагс энэ танхимаас эхлэх ёстой. Энэ танхимд байгаа 76 суудлын 60 дэрвэн ардын намд бий. Энэ 60 дэрвийн хуваагдлаас олонх нь ерөнхий сайд намын даргаынхаа талд байгаа. Хөрөлс өг сайд хүсвэл хинт ч хариуцлага тооцох билээ гэсэн үг. Тэгээ би намаа цэвэрлэх цаг болсон юм байна гэдэг өнөөдөр бүр сайн ойлгож явлаа. Төрөө цэвэрлэх цаг болсон юм байна. Тэр ажил эхлээ явж байгаа. Таны үгийг бид үргэлж нэхэн сануул. Та заавал биелүүлээрэй. Монголын төр аль хизээний нийтэд тодорхой болчихсон авилгачдаасаа салах ёстой. Хоёр намд хоёуланд нь авилгачд олон бий. Авилгачин мөн эсэх нь шүүхээр шийдэгдэх, гарц зүхтах, эсвэл гав гинж болох нь цаг хугацааны л асуудал. Тиймд энэ сонгуулиар авилгачдыг алгасах иргэд сонгогчдын хүсэлтийг хүлээн авч төрөөс төрсөн тэрбумтнуудыг өнчөгт нь туслахыг улсын хурлын судалтай намуудаас хүсэж байна. Авилгачдаасаа салж иргэддээ сонголт үлдээж цэвэрлэгээгээ сайн хийгээрэй. Хугацаа байгаа юм шүү. Утгаа хий, хүн амын хэрэг холбогдсон, хүчингийн хэрэг холбогдсон, концессийн хэдүүд нь. Тэ ер нь бүх юм хийж байгаа. Энэ цэвэрлэгээнд сэтгүүл зүүн үүрэг нөлөө маш их. Үүний тулд сэтгүүл зүүч дотроо цэвэрлэгээ хийх хэрэгтэй. Редакцгүй, редакцийн бодлого ил зарлаагүй. Сонгуульд ариулж мөнгө олох зорилготой хэвлэл мэдээллийн байгууллагуудыг тоогоошоног ярилгүй дотроосоо зарлаж илчлэх хэрэгтэй. Үзэгч, уншигч, сонсогчдыг хуурж, хойлруулж, хувааж санаа бодлыг нь зориудаар мугруулах үйлдэл хийж байгаа нэг нэ айл эмэлгүй шүүмжилж ил зарлахыг уриалж байна. Ингээхтэй гагцгүй хүний эрх эрхчлөө, арчлал, сэтгүүл зүйн суур зарчим, одоо мөрдөгдөж байгаа хууль журмыг хүндэтгэн сахих ёстой. Сэтгүүл зүйн зарчим, оршин байх утга учирыг бие биедээ сануулж, олон нийтэд үнэн худлаг ялгах хэрсүү ухаан суугахад нь бүгд туслах ёстой. Эрх сонгуулаар, хуулийн заасан сонгуулийн сурталчилгаанаас босоод бүх үйл ажиллагаандаа сэтгүүл зүйн үндсэн зарчмаа хатуу баримтлаж ажиллахыг бие биедээ уриалъя. Биелүүлэх боломжгүй. Биелвэл улсын ирээдүйг хорлох аливаа сонгуулийн хоосон амлалтыг шударгаар задлан шинжилж, ил далд ямар нэг хэлбэрээр сурталчлахгүй байж, сурталчлахыг оролцсон хэнийг ч бай хатуу шүүмж таслан зогсоох ёстой. Хоточ нохоон үүрэгтэй салбарынхан хоточ нохоог одоо утгаар нь сэрэй. Хоточ нохоо хотондоо сайныг оруулж, саарыг нь боргодог. Сэтгүүл зүйн үүрэг төрийн эсрэг нүдэ боогод гараа зангатаад сэн сэргүүлж тэмцэх огт биш. Сэтгүүл зүй бол төр нийгмийн зөв залах бодлогын салбар гэдгийг нэхэн санаж хариуцлагатай ажиллацгаая. Үүнээс хойш төр нийгмийн хөгжил сэтгүүл зүйн үндсэн зарчмаасаа ухарч эсрэг зогссон. Тэгж байгаагаа ч мэдээгүй. Эсвэл мэдсэн ч үл тоосон хэнийгч бай ил гаргаж цэвэрлэгийг эхлүүлээ. Хэрсэн үзэгч та бодлого ил зарласан хариуцлагатай ярилцаас л бодит мэдээлэл авах боломжтой гэдгийг хатуу ойлгож аваарай. Сэтгүүл зүй зарчимтай бол иргэд хүчтэй.
иргэд хүчтэй бол төр цэгцтэй. Ерөнхийлөгчийн хувиргалыг дэмжиж аюулгүй сайхан шинэлцгээгээрээ.